тэгээ итгэлийн тунхаг чижэр мэддэг хүн байна уу? За гараа өргөөр харъя. Бид нэр чижлэх ёстой шээ. Энэ 7 хоногт бид нэр чижлэгэн хүмүүс, итгэлийн тунхагыг мэддэг хүмүүс энэ итгэлийн тунхагаа чижилж мэдэх ёстой юм. Энэ бол үнэхээр чухал зүйл. Та хэнд итгэж байгаагаа мэдэх ёстой. Түнсэс зүгээр нэг шашинлагаар сохроор бид нэр сүмд ирдэггүй шүү дээ. Бид нэр хэнд итгэдгээ мэдээд ойлгоод таньж мэдээд бид нэр хамтдаа цуглах ёстой юм. За тэгвэл бүгдээр хамтдаа уншицгаая. Би Тэнгэр газрыг бүтээгч, агва хүчрэхийг ертөнцийн эзэн аавд итгэдэг. Би ариун сүнсээр бүрэлдэн онгон майраас мөндэлсэн Понти Пилат захирагчийн үед зовлон эдэлж, цовдлогдсон алагдаж оршуулгдсны дараа үхлээс 3 хоногийн дотор дахин амилж Тэнгэрт одож агва хүчрэхийг ертөнцийн эзэн аавынхаа баруун гарын хүндэд сентит заларсан. Дахин ирж үхсэн амьд бүх хүнийг шүүх түүний цорын ганц хүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Би ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гэмд үзүүлэх уучлал, дахин амьдлт болон мөнхийн амьдралд итгэдэг. Аамен. Энэ бол бидний итгэлийн үндэс суурь, тулгын чулуу юм. Хэрвээ энд бичигдсэн итгэлийн тунхаг, тунхагаас энд бичигдсэн зүйлсийн аль нэг нь дутуу бол аль нэгэнд нь бид итгэдэггүй бол бид Христ итгэгч биш юм. Бид тэр байтугай энд бичигдсэн зүйлсийн аль нэгэн үнэнийг үгүйсгэж байгаа сүм чуулган итгэл үнэмшил бол гаж урсгал гэж тооцогддөг юм а. Энэ бол төлөөлөгчдийн итгэлийн тунхаг гэж дэлхий даяар хүлэн зөвшөөрч тунхаглагддаг итгэлийн тунхаг юм. За би тэгээ эхнээс нь та нарт яриад явъя. Би Тэнгэр газрыг бүтээгч, агва хүчрэхийг ертөнцийн эзэн аавд итгэдэг. Бидний итгэдэг Бурхан бол Тэнгэр газрыг бүтээсэн бүтээгч эзэн юм. Бидний Христэд итгэх итгэлээр дамжуулан мөргөж хөндлөж байгаа энэ Бурхан бол хүний гарын бүтээл биш. Зурд сийлэгдсэн хүний гарын бүтээл биш юм. Энэ бол өөрө амт хийгээд амьсгал хамгийг бүгдэд өгсөн Тэнгэр газар, тэнгис талаа тэдгээр торших амьд бүхнийг бүтээсэн бүтээгч эзний тухай юм аах төсөө. Энэ Бурхан өөрийнхөө тухай. Тэнгэрийг бүтээсэн эзэн ингэж альтж байна. Тэр бол би бол газрыг ч бүтээсэн Бурхан юм а гэж хэлсэн байдаг. Бид түүнийг бүтээгч эзэн гэдгээр нь таньж мэдж итгэн хүлээж авах нь чухал юм. Харин улс үндэстнүүдийн шүтэнүүд бүтээгдсэн байдаг, зурагдсан байдаг, сийлэгдсэн байдаг. Нүдтэй боловч хардггүй, чихтэй боловч сонсдггүй, амтай боловч ярьж чаддгүй, тоосооч арчиж чаддгүй. Харин бидний Бурхан хүн төрөлхтнийг тэр бүтээсэн бүтээгч эзэн юм. Би ариун сүнсээр бүрэлдэн онгон майраас мөндэлсэн. Есүс Христ бол ариун сүнсээр бүрэлдэж онгон эмхтэйгээс төрсэн агу амьд бурханы цорын ганц хүү юм. Есүс Христ онгон эмхтэйгээс мөндлнэ гэдэг тухай түүнийг төрөхөөс өмнө 700 жилийн өмнө зөвгөнсөн байдаг. Мөн Есүс Христийг энэ дэлхий дээр ирэхээс өмнө олон мянган жилийн өмнө Библийн Эхлэл номны 3 дугаар бүлэгт Бурхан Адамд хандан хэлэхдээ би эмхтэн үрийг чамаг мэхэлсэн тэр мууирийн сүнстэй сатантай үс үнцэнтэй болгох болно гэж хэлсэн байна. Энэ эмхтэн үр гэдэг бол Есүс Христийн тухай зөвгөнсөн зөвнөл гэдэг. Олон мянган жилийн өмнө. Мөн Есүсийг төрөхөөс өмнө 700 жилийн өмнө иш үзүүлэгч Исаягаар дамжуулан онгон эмхтэй хүүхэдтэй болж хүү төрүүлнэ гэж хэлсэн байна. Хүмүүс түүнийг хүчит бурхан гайхамшиг зөвлөгч энхийн жонон гэж нэрлэх болно гэж хэлсэн. Есүс Христ онгон эмхтэйгээс төрсэн. Эмхтэн үр гэж эхлэл номонд 9-ийн тухай зөгнөн бичсэн зүйл нь хүн бол эцгээсээ олддог. Харин эмхтэн үр гэж хэлсэн шалтгаан нь тэр бие махбодын эцэггүй юм. Хожим онгон эмхтэйгээс ариун сүнсний хүч чадлаар бүрэлдэн бий болох Есүс Христийн тухай зөгнөн хэлсэн. Энэхүү зөгнөл биелэлээ олсон юм. Онгон эмхтэй хүүхдтэй болж хүү төрүүлж түүнийг Есүс гэж нэрлсэн юм. Энэ бол хүнээс биш, энэ бол хүн биш. Энэ бол Бурхны ер бусын хүч чадаар Бурхны хүслийн дагуу энэ газар дэлхий дээр ирсэн Бурхан байсан юм Есүс Христ. Понти Пилат захирагчийн үед зовлон эдэлж, цовдлогдсон алагдаж оршуулгдсны дараа гэж энд тунхагласан байна. Понти Пилат бол Роми хаант улсын эвдэд төлөөлөгдөн томлөгдөн очсон захирагч хүн байсан. Понти Пилат
За хэрэгчийн үед гэж хэлдэг нь энэ нь юу харуулж байгаа вэ гэхээр Есүс Христ түүхэн хүн байсан юм. Ямар нэгэн хин нэгний ухаалгаар зохиосон үлгэр домогт бид итгэдэг юм. Энэ бол түүхэн хүн байсан. Понти Пилатын бичиж тэмдэглэсэн тухайн үед өөрийнх нь гараар бичиж тэмдэглэсэн ажлын тайлан тэмдэглэл байдаг. Одоогийн Турк улсад музейд байдаг. Энэ түүний ажлын тэмдэглэл бичсэн дэвтэр дээр Есүс Христийн тухай Понти Пилат бичиж тэмдэглэн үлдсэн бичээс байдаг байна л да. Тэгээ үүн дээр Понти Пилат Есүс Христийн тухай юу гэж бичсэн бэ гэхээр Евдэчүүд Есүс Христийг цовдлуулах зөвшөөрөл авахар Понти Пилат дээр авчирдаг. Понти Пилат тухайн үед Есүсийг харсан сэтгэлдээ ингэж бичиж үлдээсэн байна л да. Тэр Назарын залууг орж ирэхэд Бурхны бахин мутар намайг шалтаа хавсан дарга шиг болсон гэж. Би тэр залууг харахад ямар ч алдартай уран бүтээлч, баримлчилж зураач нар тэр эртний хаадууд, эртний сурвалжит хүмүүсийг зурсан ямар ч зураст тэр уран зурагт баримлд урд өмнө хизээч дürсэлж байгаагүй тийм юр усын дүр төрхтэй залуу байсан гэж. Тэгэд эцэст нь Понти Пилат Есүс Христийн тухай түнтее яригцсан ярилцсан олон зүйлийг тэмдэглэж тэгэ дүгнэж хэлэхдээ би Маркосын хэлснээр би түүнийг Бурхны хүү гэж хэлэх байна гэж дуусгасан баг. Есүс Христ бол түүхэн хүн байсан. Понти Пилат захирагчийн үед зовлон эдэлж цовдлогдсон алагцсан. Есүс Христ цовдлогдсон алагцсан ямар утгатай юм бэ гэвэл хуучин гэрээний нэгэн зөвгнлийн үгэнд модон дээр өлгөгдсөн нэгэн хараагдсан нэг юм а гэж бичсэн байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл Есүс Христ хүн төрлөختний бүхэл хараалыг өөр дээрээ аван загламай цовдлогдсон алагцсан. Өөрөөр хэлбэл бүх хүн төрлөختний хийсэн гэм нүглийн хараалыг өөр дээрээ болгож өөрөө хараагдсан мэт үхсэн алагцсан. Тэм учраас загламайд цовдлогдсон энэ цовдлолт бол хараал түн дээр бууж байгаа. Хүн төрлөختний бүхэл хараалыг Есүс өөрийнхөө цусаар төлж түүнд итгэж, өөртнө итгэж бүх хүмүүсийг ёроол руу дамжуулахын тулд бидний оронд золиос болгон алагдсан. Мөн Есүс Христ алагдсны дараа оршуулагдсан. Үхлээс 3 хоногийн дотор дахин амьсан. Есүс Христийг оршуулсан. Тэгэд Есүс Христийг оршуулахтаа Никодим, Йосеф гэдэг хоёр хүн тохон үед Израиль байсан сурвалжит гаралтай хүн байсан нэг нь нөгөөх нь фарисеучуудын удирдахч байсан. Энэ хүн Понти Пилатаас зөвшөөрөл авч загалмай дээрээс цовдлогдож алагдсан Есүс Христийн цогцыг гуйж аваад тэр хүн өөрийнхөө бэлдсэн байсан хатан булшинд урд өмнө нь хэнийгч тавьж байгаагүй хатан булшинд Есүс Христийг оршуулж тавьсан байна. Мөн бидрийн итгэлийн тунхаг дээр оршуулгасны дараа үхлээс 3 хоногийн дотор дахин амьлсан. Есүс Христ үхлээс дахин амьсан нь түүхэн баримт. Есүс Христийг дахин амьсныг Паул Коринт номны 15 дугаар бүлэг дээр тэмдэглэж үлдэхтэй. Эхлээд Петр харсан, дараа нь бусад ахтүс харсан. Тэгээд дараа нь нэгэн дахин амьсан Есүс Христийг 500 гаруй ахтүс зэрэг харсан юм а гэж хэлсэн. Есүс Христийн дахин амьлтанд 12 дагалдагчийн нэг болох Томос итгэж чадахгүйсэн. Ягаад гэвэл нүднийх нь өмнө цовдлогдсон алагдсан учраас. Томос түүний дахин амьлтад итгэж чадахгүйсэн. Би түүнийг барьж үцхээс нааш. Би итгэхгүй гэж хэлэхэд Есүс Христ яг тэгж ярьж байхад цоожилсан хаалттай хаалганы цаана айдаст автан сууж байсан дагалдагчийнхаа дунд орж ирдэг. Тэгээд Есүс Томос тандаад Томос миний гарыг бариад үз. Миний жадлагцсан хавирганд хуруугаа хийгээд үз. Би биеэр байна гэж хэлдэг. Тэгэд Есүс дагалдагчраасаа талах загас гуугаад нүднийх нь өмнө иддэг. Тэгэд Есүс Христ үүнийг хэлсэн. Ямар ч сүнс хий үзэгдэл ийм бодтой байдгүй ма гэж хэлсэн. Ямар ч сүнс хий үзэгдэл ийм бодтой би махад ясмах байдгүй. Намайг барьцгаа үздцгээ гэж хэлсэн. Ингээд Томос дахин амьсан Есүсийг харахтаа өвдөг сөвдөд бурхан минь эзэн минь гэж хэлэхэд Есүс ингэж хэлж ирсэн. Намайг чи харсан учраас барьсан учраас итгэв. Харин намайг хараагүй мөртлөө, намайг барьж үзээгүй мөртлөө итгэж сэтгэр хүмүүс чамаас илүү өрөгдөх болно гэж. Есүс дахин амьсан. Есүс дахин амьсан түүхэн барь